За баярлалаа үзэгч та хүндээд бүгд нарамттай тал уусан элчин сайдын ямнаас мэдээллийг хүргэж байна. Тэгэхээр бүгд нарамттай тал уусан одоо ухааныгт гарсан коронавирустай холбогдуулан бас манай улсын за урлаг соёл аялал жуулчлалын газар одоо компаниудын хувьд бол өөрсдөө одоо тусламж хамгийн тусламж үзүүлж байгаа энэ арга хэмжээнд дээрээс мэдээллийг хүргэж байна. За бид өргөжлүүлэн одоо хүмүүс бол тэгэхээр энэ удаагийн бас нэг тусламж хэмжээ үлгэр мэдээж хамтраад өөрсдөө санаачлахаар бас зохион байгуулж байгаа гэж ойлгож байгаа шүү дээ. Тий, ер нь бол энэ их айхтар өвчин байна. Энэ бол хар цагаан шар гэлгүүгээр хил дамгүйгээр бий болдог. Монголчуудын эртнээс хэлдэг үг байдаг. Зоох цагт нүхрийн чанар танигдана. Тэнүү явхад тэмээгээр туснаас тэмдэж явхад тэмгээр туслаа гэж сайхан үг байдаг. Монгол улсын засгийн газраас ч гэсэн бүгд найрамд хятад ард улсын засгийн газар тусламж өгсөн. Монгол улсын соёл урлаг аялал жуулчлалын салбар бол хоёр хөрштэйгээ байн хамтран хөгжиж байдаг. Монголд ирж байгаа жуулчдын тоо Монголоос одоо гадаагаа явж байгаа жуулчдын тоо нь бүгд нэг хятад ард ус чухал үүрэгтэй. Тийм учраас бид нар энэ 2019 онд бас энэ төвдөд айлчилсан соёл урлаг аялал жуулчлалын баг гэж байгаа. Бид нар маань одоо нийлж одоо өөрсдийнхөө сэтгэл санаагаар зайлшгүй хэрэгтэй байгаа зүйлүүдийг бас цуглуулж ялангуяа одоо бүгд нэг хятад ард улсын Монгол улстай хилэлж байгаа өмнө говийн хэсэг болох ганц модны хилийнхэнд одоо Монгол талаас гашуун сухад тэнд ажиллаж байгаа бомбтэр ажиллаж байгаа хүмүүсүүдэд зориулж энэ хүү сэтгэлийнхаа одоо дэм тусыг аль бийсээр гардуулж өгөх гэж байгаа юм аа. Тэгэхээр ер нь бол өнгөрсөн хугацаанд тааж наа 2019 онд өдрөө одоо альч хийсэн багийнхан гэж байна. Ер нь манай улсын хувьд урд төвшөр ер нь хичнээн одоо жил дунджаар хичнээн аялагчд ер нь аялдаг юм бол. Ер нь бол ийм хятадаас Монголд бол 350 гаруй мянган юу жуулч ирж байгаа. Тэгэхээр монголчуудын бол хятадд аялсан жуулчдынхаа тоогоор ихний 7 дугаарт орж байгаа. Хятадд аялсан дэлхийн бүх хүмүүсээс. Тийм учраас Монгол улсын иргэд бол жишээлбэл хятадын ирж байгаа гадны жуулчдын ихний стратегийн 10 орны нэгд багтдаг. 2 сая гаруй хүн давтан тоогоор орж гарсан байгаа. Мэдээж энэ тоо бол яг цэвэр жуулч нөө эсвэл тэнд бас бизнес юм уу? Зүгээр хил гараа явж байгааг бол дотроо өөр асуудал. Ямар таа ч гэсэн өнөөдөр бид нар одоо глобалчлалын үед бидний амьдрал бол хил хязгааргүйгээр ялангуяа энэ хоёр талдаа бол амьдрал ахуй бизнес бас энэ амралт чөлөөтсөн энэ бүх үйл ажиллагаа маань ажиллаж бид өнөөдөр нэг дэлхий дээр нэг агаарт амьдарч байгаа улсууд. Тийм учраас бид нар ийм том сэтгэлээр бас харах ёстой гэж харж байгаа. Мэдээж та бүхний ус нуурайлгыг бас бусад байгууллагууд ч юм уу дэмжих байх гэж бодож байна. Тэг ингээд бид нар бол манай бас аялал жуулчлалын компаниуд хятад улстай хамтран ажиллаж байгаа компаниуд зөндөө байгаа. Мөн соёл урлагийн хятад сургууль төгссөн ийм одоо хятад бизнес хамтран ажилладаг бүх байгууллагуудыг бас эндээ урайлан бид бол одоо хамтдаа гар гараасаа урьж аливаа хүнд хүчир зовлон бэрхшээлийн өмнө давж гарах ёстой гэдэг тэр философийг бол дахин дахин хэлж байгаа юм. За тэгэхээр өнөөдөр энэхүү бүгд нарамдах хятад ард улс гарсан одоо коронавирустай холбоотойгоор бас манай улсын аялал жуулчлалын байгууллагууд компаниуд болон за урлаг соёлын хамтран бас өөрсдийн энэхүү санаачлалын хүрээнд бас тусламжийн гараа бол сунгаж байна. За ингэснээрээ мэдээж энэ өвчнийг бас өөрсдийнхөө тус тимээр бас тодорхой хэмжээний тусламж үзүүлж байгаа. За ер нь бол энэ коронавирустай холбоотойгоор бас бусад улс орнуудын хувьд хил гайлаа хаасан, за ер нь өндөржүүлсэн бэлэн байдалтай ажиллаж байгаа гэдээ олон зүйлийг хэлж болно. За манай улсын хувьд ч гэсэн дээ ер нь одоо эрүүл мэндийн байгууллагууд болон за хил гайлын мэрэгжлийн байгууллагуудын хувьд бол өндөржүүлсэн бэлэн байдал ажиллаж байгаа гэдэг мэдээлэлээс давхарлахын зүйтэй болоо. Замун дээрээс нь үзэгч таа хүмүүс тогтмол амны хаалтаа хийж за гараа бас тогтмол угааж явахыг зөвлөж байна. Зайрхам үзэгчдээ бүгд нарамдагтад ард улсад бол коронавирусын нөхцөл байдал хүнд хэцүү байгаа. Хүнд хэцүү энэ цаг үед бас манай Монгол улсаас урд хөш хятад ард улсад бас хэрэгцээтэй юм.